Монгол улсын мандах улсын. Coming to the line, the last man in. Миний гэр бүл намайг энд ирэх үүд хаалгыг нээж өгсөн. Тэд намайг ямар ч үед үргэлж дэмжсээр байх миний үнэнч дэмжигчид. Тэдний итгэл хэзээ ч алдарч байгаагүй. Тэд надад ялалт ялагдал хоёр хоёулаа үнэ цэнтэй гэдгийг үргэлж сануулдаг. Намайг өөртөө бууж өгсөн ч тэд хана хэрэм шиг ард минь бат зогссоор байдаг. Тэд зүгээр нэг баг биш. Харин бүхий л цаг мөчид бие биенийхээ төлөө байдаг нэг гэр бүл. Бид хамтдаа ялахыг хүсэж байна. Эх орон элэгэн түмнийхээ итгэлийг алдахгүйн төлөө би ялахыг хүсэж байна. Ажиллаад ажиллаад ажиллаад. Монголын баг тамирчид бараанд орж ирлээ. Би ч чадлаа. Гал эрмэлзэл ур чадварт хөрөнгө оруулал. Нэт Капитал санхүүгийн групп.